За мөн бид нар чанарын боловсролын чанарын үнэлгээг улс орон даяар хийсэн. Ерөнхий боловсролын төвшөнд, за сургуулийн өмнөх боловсролын төвшөнд мөн одоо бүх сургуулиудыг хамарсан, бүх багш нарыг хамарсан, за хүүхдүүдийг, сурагчдыг хамарсан одоо сургуулийн үнэлгээ, багшийн үнэлгээ, сурагчийн үнэлгээ гэсэн энэ одоо үнэлгээг бид нар хийсэн байгаа. За энэ үнэлгээнээс гарсан ерөнхий одоо гол дүгнэлт бол бид нар ерөөсөө хүүхд өөрийнхөө авах ёстой мэдлэг ур чадварынхаа дүнч 50% -ыг л авч яах гэдэг юм дүгнэлт гарсан. Тэр хоёр хүүхдийн нэг нь өнөөдөр хоцрогдолтой байна гэсэн үг. Энэ бол одоо маш тийм сэтгэл эмзэглүүлсэн нөхцөл байдал шүү дээ. Тэр өнөөдөр яг нөгөө хот хөдөөгийн чанарын ялгаа, төрийн хувийн хөвшлийн сургуулийн чанарын ялгаа яг энэ дээр үүсэж байна. А тэгээ хүүхд бол анги өсөх тусам хоцрогдол бий болдог. Хоцрогдол бий болохоор анги өсөх тусам хүүхд сурах сонирхолгүй болдог гэсэн ийм одоо дүгнэлтүүд бидний энэ чанарын үнэлгээгээр одоо гарсан байгаа. За тийм учраас одоо бид нар ерөнхийдөө энэ намар хичээлийн жил эхлэхэд гарааны үнэлгээ буюу одоо хүүхд бүрийн гараанаас одоо тэгш гарах энэ боломжуудыг олгодог энэ үнэлгээг бид нар нэвтрүүлж эхэлж байна. Нэгдүгээр ангид орж байгаа хүүхдүүдийг сургууль бэлтгэсэн байдлаас ахуулаад 1-12 дугаар ангийн хүүхдүүдтэй гарааны үнэлгээ нүүд одоо хийгдэж байна. Цаашдаа бид нар энэ дүнгийн тогтолцоог Монгол улс тална, дүнд тавьдаг тогтолцоо. А цаашдаа хүүхдүүдийн одоо ахиц дэвшлийн нэг одоо үнэлдэг энэ тогтолцоо одоо шилжүүлж байгаагаар нэлээд тийм онцлогтой бас ажилт болж байгаа. За ерөнхий боловсролын сургуулийн 30,000 орчим багш нарыг бид нар одоо энэ чанарын үнэлгээнд хамрагдаж 6 төвшөнд үнэлсэн байгаа. За ингээд үндсэндээ бол 1-4 төвшний үнэлэгдсэн 43 нийт багш нарын одоо үнэлгээнд хамрагдсан багш нарын 43% нь бол 10-25% одоо цалингийн урамшуулал авдаг энэ тогтолцоонд бас шилжсэн. За үнэлгээнд хамрагдсан 40 гаруй нийт сургуулийн одоо 40 гаруй сургууль нь бол тодорхой үр дүнгийн урамшуулал авдаг энэ тогтолцоонд бас шилжлээ. За цэцэрлэгийн 941 цэцэрлэгийн 47% нь бас үнэлгээнд хамрагдаж 47% нь одоо үр дүнгийн урамшуулалд хамрагддаг бас энэ тогтолцоо байгаа. Ерөнхийдөө бид нар яагаад энэ үр дүнгийн урамшуулал гэж яриад байна вэ гэхээр одоо бол бид нар цаашдаа хүртээмжихээсээ илүү чанарын одоо том дэвшил гарах шаардлага байна. Өнөөдөр Монгол улс сургуулийн өмнөх боловсролынхаа одоо хүртээмжээр 92% төрлөө гэдэг бол дэлхийн хэмжээнд болон бүсийн хэмжээнд бол хамгийн өндөр одоо хүүхдээ цэцэрлэгт хамрагдаж сургуульд хамрагдаж чадж байгаа бас болсон. Одоо хамгийн гол бидний анхаарч байгаа асуудал хүүхэд бүрт чанартай боловсролыг яаж энэ сөвөөс нь одоо өгж эхлэх вэ? Яаж ЭБС-ийн төвшөнд өгөх вэ гэдэг энэ бол одоо бидний өмнө том сорилт болж байгаа учраас бид нар үндсэндээ энэ одоо үндэсний боловсролын чанарын үнэлгээг одоо хийсэн энэ томоохон ажлыг улс орон даяар зохион байгууллаа.